За. За бид нар мижитлээ хамт олон Алтанчимэг тий? Алтанчимэгчийнхаа гэрт ирсэн байна. Тэгээд энд ирсэн учир юу вэ гэхлээр Алтанчимэгч маань одоо яаралтай нүдний хагалгаанд орох болсон. За тэр хагалгаа нь болохоор 20 сая төгрөгийн үнэлгээтэй нийт одоо зардал юугаа оруулаад 20 сая төгрөгийн үнэлгээтэй энэ хагалгаанд одоо яаралтай ор гэсэн учраас Алтанчимэгч маань бидэнд хандсан. Бид тэгээд Алтанчимэгчийнхаа гэрт нь ирээд 5 хүүхэдтэй өрх тулгаасан гэрчийнхаа одоо нүдний хагалгаанд нь тусламж болж дорндын арт хүмүүс маань энэ фэйсбүк бичлэг шууд лайвыг үзэж байгаа хүмүүс маань бас тусламж үзүүлээч гэж хүсэх гээд энэхүү лайваа эхлүүлж байна. За Алтанчимэгч маань ач. Намайг дошолны Алтанчимэг гэдэг. 5 хүүхдийн хамт амьдардаг. Тэгээд өрхөснүүд маань баруунад маань хараа гинт харааг болсон. Тэгээд хай хот руу ошаад бүх шинжилгээ бүх хэмжээр явж ирсэн. Тэгсэн чинь намайг хаалгаа яралтай орохгүй л зүүн нүдэндээ нөлөөлнө. Яралтай хаалгаан байл. Хэзээс нүдэн нуудаж ихэлсэн бэ? Одоо унтаад батсан чинь л одоо барыг сар гарны өмнө л юм болсон. Харахгүй юм. Нэг бүр харахгүй. Бүр харахгүй. Бүр. Би өглөө босоод ирсэн юм аа том. Ээжээ таны нүд яагаад сонин гараад байна гэдэг нь. Өрөөсөн нүдээр ингээд таглаад хараа. Тэгээ эмнэлэг ташаад өвзүүлсэн чинь намайг хэмж. Сэсэг маань ч намайг дуран тараа чи яаралтай хот яа манай энд болохгүй юм байна. Тэгээ би яаралтай хотошоо тэгээд энэ хотын нүднийг ажилласан гэсэн юм л явширсан. Тэгээд одоо нүдний хаалга нь ороо яаралтай орох юм гэдэг. Од энэс хойш удвал уул нь өнгөрдөг нэгтгэд миний хахалгааны юу тоглолцсон байсан. Зураг харуулчих тайна. Сая лайв хийж таа. Хараалга. Энэ маам галууза. Митний юу зүгтэрэг. За. За. Тэгвэл. За. Тэгээд 20 сая болно гэж хэлсэн. Тэгээд одоо бол би хот руу явхад амжилгын явахдаа том хүүтэйгээс явж ямаа самнаад тэгээд мөнгө олоо тэгээд хот руу явж шинжилгээ мэдлэгээ өгөөд үзүүлчихээд ирсэн. Тэгээд хагалгаандаа уулын үл яг хэдний өдөр орох хэрэгтэй байсан бэлээ? Өнгөрдөг нэгтгэхэд өнөөдөр шинэ 3 нэгтгэж нэг хэд өдөр байлаа. 24 юм уу? 24-нд авах байсан. Тэгээд мөнгө маань мөнгө авах гэдэг. За. Хитэн чимэг хичээлээ. Хитэн чимэг хич маань одоо хідэн хөвгттэй вэ? Хид хідэн насны хөвгтүүдтэй вэ? Манай яасан юм бэ? Нөхөр маань салсан. Тэгэхээр салаад бүр шүүх мөхөр орж батлагаа салгасан. Тэгээд өрх талгалсан хүмүүстэй болоод. Одоо хүү маань том охин маань 18 настай. Дараа шихний 15 настай. Дараа шихний 10 настай. Энэ 7 настай. Энэ ой 2 сартай. За хүмүүс тандаж та юу гэж хэлэх вэ? Та хэд над туслаач ээ. Өрөөснүүд юм. Хоёр нүд манхгүй л хараагүй болох юм өмнө өрөөснүүд мань харж байгаа гэдэг надад таалагдсан чинь. Өөрсдөө ч дэмжих хүн байхгүй тийм туслах дэмжих хүн байхгүй. Би хамсараад
таван хүүхдээ ажил хийгээд энэ тэнд ажил хийгээд би таван хүүхдэд хийгээд явна. Хамгийн сул таны ажилд хэлсэн бэ? Сухатын ангийн алтны уурх дээр алтны шин нүрсний уурх дээр алгай булга гэдэг уурх дээр би тоглож хийсэн. Тэгээд тэрний хойшл тийшээ яваг бол 3 жил шахуу 2 жил гарна болчихсон дөө. Тэрний хойш ажиллагүй тэгээд энэ тэр энэ бэлэгт буудалд бас ажиллаж байсан нэг намар. За алтан чимэгчт маань дарамтын зон олон маань хандвийн гараа сунгаж тэгээд 5 хүүхдтэй хчи маань нүдний хаалганд нь орж хэрэв хаалганд орох юм бол 2 нүд нь хоёлаа зүгээр болох юм уу? Гэхдээ энэ нүд маань тийм сайн болохгүй гэсэн. Бүрэн тийм 100% биш гэсэн. А тий. Одоо амьдралаа залгуулж өргөжлөж бас ажил төрөл хийж нүдтэйгээ хардаг байхт ингээд туслаач ээ гэд өсч байгаа юм тий. За, энэ ингээд хэлэх юм. За тэгээд лайвын дээр алтан чимэгчийн дансыг бичсэн байгаа. Тэгээд дорнтойхан маань байгууллагууд тэгээд янз бүрийн группууд бас үүдэг тий. Тэгээд тэднэр маань сайхан сэтгэл гаргаж алтан чимэгчт маань туслаж энэ хөөрхөн 5 үрсийг нь ээжтэйгээ хамт ээж нь энэ орчлон харах нүдтэйгээ үлдэхт нь яаралтай ингээд туслаач ээ гэдэг урайлгыг бас гаргаж байгаа юм аа. За тэгээд лайвын дээр данс байгаа. Тэгээд хандах хүмүүс маань алтан чимэгчийн утсыг бас тавьчих. Лайвынхаа дээр тэгээд утсаар нь холбогдоод туслах хүмүүс маань туслаад бас данс руу мөнгө хийх боломжоорос тад маань хандвийн гараа сунгаарай гэж хүсэж байна. Тэгээд дараагийн бас үйл явцыг нь бид бас мэдээлж болно тий. Хинээс хідэн төгрөг орж ирсэн алтан чимэгч маань мөнгөө хэрхэн яаж зарцуулсан, хагалгаанд орохулсан юм уу, үгүй юм уу гэдэг тал дээр одоо дундуур нь бид нараас мэдээлэл өгч явъя. Одоо нэгэн тийм ажлыг эхлүүлснийх тэг бүгдээрээ энэ хандвийн айныг одоо дүр гэж нэгтгээд ихчийнхээ одоо нүдний хагалгаанд амжилттай оруулаад явцыг нь тэгээд эцгийг нь үцтлээс мэдээлэлэд явъя гэж бодчихна. За тэгээ дараагийнхаа мэдээллээр иргэд уулзъя те.